Босоорой, хоол ундаа идээрэй. Тасархай байна дөө. Ер нь монголчууд бол ерөөсөө эрчүүд юугаар их өвдөж ийн гэхээр нэгдүгээр зүрх судас, хоёрдугаарт ходоод, за тэгээ гуравдугаарт энэ уушиг гээд. А тэгээ дөрөвдүгээр төрөв орж байгаа гэж байгаа шүү. Эд нартээ сайн анхаарад өгөөрэй. Тэгээ манайд ингээд эрүүл мэндийн ийм 12 цай байдаг. Энэ болохоор олон улсын 49 орон 200 мянган хот тосгонд зарагддаг. Эко маркет гэх бүр байж идэг. За, нэг элгэн За, ороомог. элгийг ингээд хоёр янзаар хийж байгаа байхгүй юу? Энэ болохоор элгэн ороомог. За, одоо жоохон хайрлаж хамгаалсан эд эрхтэндээ жоохон хайртай байцгаагаад сэмжээр ороогоод үлэнгөөр бас ингэж хийдэг ингээд юм. Суурин газар чинь том тогоо, том сав хэрэглэхгүй юм биш. Тэгээ нөгөө гэдсэнд багтдаггүй. Өдгөнийх нь хоёр яс нь хоорондоо хавирчээсэн хүн тэгээ автобусанд орж чаддаггүй, бууж чаддаггүй, ёстой ян ян гэдэг ёо гэд явж исэн. Тэгээ үе мөчний үрэвсэл нь 1000 хүрсэн байсан гэж шүү дээ. Тийм хүн энэ тосыг түрхээд нэг бүрчлэн нарийн цэвэрлээ. Тэгээд нөгөө брэнд аргаар шингээгээд ингээ өөрсдийн гэсэн онцлогтойгоор энэ гэдсийг боловсруулж өмчлөгчдийн шүлс нь үсрээд байж байхад хөдөлмөрч хүмүүсийн хөлс нь урсаад байж идэг гэж алт шиг үнэн үг байж. Худалдаанаас би ингээ гэдсэн дуртай хэлэх үү. Хааяа нэг аваад идэхээр чирцэн бүр нэг намрын өвлийн те. Тэгээ тэр нь ингээ хуршсан амттай.